Ингээд бүрэн төгс авраг чин дөрвийн даваанд биш ээ. Долоо дээр чин бэлгүүтэйг авдаг. Тий. Бэлгүүтэй баха. Тий. Тэгээд тэр хоёр гараа барилдах га зогссон чинь гараал ингээд их гоё гарна л да манай хүн чинь. Тайван сайхан ер нь сайхан хүн шүү. Тий. Тэгээ гараа барилдахад нь би хэлэхгүй. За ханд нэг одоо нэг бэлгүүтэй яг өнөөдөр бол чамтай ер нь зөргөөргүй байна. Барилдахааргүй байна оо. Чи одоо арай ч чамтай барилдах болоогүй байна. Тэгсэн чил над руу хараад энийгээл ингээл. Тэгээ шүү. Тэгээ дараа нь туг тойроод ирээд ярьжсэн байхгүй. Барилдах болоогүй тийм аах гэх. Тэг хүнд нэг тийм үг хэлэх. Тий, тий. Яг нэг цэгийг нь олоод ярьчих юм тэр бол тийм их зүгээр л юм билэ. Гэтэ ер нь би бол тэр Орхон баярыг засаж байхдаа бол ойлгосон, өөрийнхөө бурууг бол ойлгосон. Тэгээд энэ жил бол би үзүр төрөний бүх энтрийг бол авч гараагүй. Аа. Яг хөө зүгээр миний би сэтгэл санаач бас энэ жилийн тухайд бол бэлэн биш байсан. Хоёрдугаар дотроо бас нэг жаахан нэг хүнд нэг тийм мэдрэмж байдаг ч тийм учраас бол гараагүй. Гэтэ ер нь бол ярих юм ярихгүй юм гэж бүхний дэмжээнд байх хэрэгтэй байл. Энэ талаар бол их тийм сургамжтай болсон. Наадам болсон. Тэгээд одоо засаж залруулаа цааш та алдаа гаргахгүй хичээгээд хүн чи одоо урд урдныхаа юмнаас сургамж авах юм болох юм байна. Болдгүй юм байна гэдгийг ялгах ярихгүй яриа байдаг гэдгийг бол би маш сайн ойлгосон.